За. Сайн байна уу? Би яана, гайгүй юу? Өө, даагүй. Аа, юу болчихоо, гайгүй юу? Аа, гайгүй. Хутгалуулсан. Аа, за. Окей. Угаасаа Монгол рэпперүүдэд нэг хутгалаагддаг юм шиг. За, шууд явъя. Бид ойлгож байгаа шүү одоо энэ чинь. Тийм, ер нь Би энэ хэцүү байгаа нь удаагаад явах уу? 13-нд хутгалуулаад хүргүүлж ирэв гэмтэл хэдэн оёдол тавиулж аваад хэд хоног хэвтэв, худлаа хүмүүсээс болоод хүний мөс мөс хэвтэв. Аа, ер нь ижи аваад нэг тав. Аа, жоохон цээж хөндүүр байна, хаа сайгүй худлаа гичинүүд байна. Аа, хэдэн мөр савчи. Аа, за, бичсэн юм ал явчи. Корона тооллын 2 дугаар он бүсээ тултал чангалаад мэнд оров. Дөнгөжил ээрийн цент хүрв. Одоо бол ман чин дайн төлөө. Намайг доожоогүй гинэ. Боожгой нүртэл боожоогүй эр. Яаж ч нүхэлж байсан эпоч писта гоожоогүй маа. Тултал лүс флөөр дүүжин дайч. Агара чиз би цүүрл авчирн цагаан тагтаа шиг хөөрцөн писта. MC гэдэг нэр зүүцэн шааж ийнө. Чизээс бусд нь нэгдүү. Мань багаал босоход нэг дуу. Явхаа болсон TikTok шиг гаруудаас бол ондоо. Бором сом санаа бүү зов. Хүн чанар миний ганц тавиугүй зан. Тэнд ч заримдаа аман хүзүү. Үгсүн цэнтэй афоризм. Миний нислэг хамгийн дээр чи стүүдэд бүгчим. Эли бала лалруудыг эмийн сантан түгжин.